Чи намайг ивээн. Ханиаран би бахархна. Чамгүйгээр амьдрна гэж санаанд багтахгүй. Хань минь чамдаа би ямар хайртай гэж бодно. Миний ханиа. Гуниг минь таллаж, баяр хөөрийг минь дүүргэж, өр зүрхэнд минь хайрын дэлбээг соёолуулах энэ амьдралын наран хань чамдаа зориулав. Уцтай мэндчилгээ монголчууд онлайн радио нийслэл хотод маань 10 цаг 2 минут айлчлаа иржээ. Тэгэхээр энэ цагт бид чулуунтай холбогдохоор утас руу дуудлага хийж байна. Байна. Аа, байна. Сайн байна уу? Тийм, байна. Аа, Батчулуунтай яриулаад өгөөч. Батчулуун цол байна да. Хэн бэ? За, би утастай мэндчилгээ монголчууд гээд онлайн радиогоос холбогдож байна. Мэндчилгээ ирсэн байна л да. За, тэрийг утсан сууж холбогдох юм уу? Болно л доо. Өөртөө нь ярьж болохгүй юу? За, яаж байгаа одоохон мэд. Одоо би яаж өгөөч. Наад чинь телевизэн мэт ирж байна. Аа. Яаж л За. 축하하는 어이. Байна уу? Алло. Аа, сайн байна уу? Батчулуун уу? Байна уу? Байна уу? Аа, сайн байна уу? Батчулуун мөн үү? За, танд өглөөний мэнд хүргэе. Юун түрүүн танд нартад мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. За, баярлалаа. За, баярын энэ өдөр сайхан эхэлж байна уу? Аа. Амралт нь ая тухтай сайхан явж байна уу? Аа. За, яг одоо би утастай мэндчилгээ монголчууд гээд онлайн радиогоос тантай холбогдож байна. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад гэгээн амьдралын минь бахархал, өр зүрхний минь уянга болж, хувь тавиланг минь итгэлээр бөглөж яваа. Хүний дээд болсон сайхан ханьдаа хөрсдөд мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Сэтгэлд минь наран мандуулгаж, итгэлд минь хайр бадраач, харцанд минь мишээл тодруулж, хүсэлд минь жигүүр ургуулсан хамгаас сайхан чамдаа хөрсдөд мэндэлсэн гэрэлт өдрийн мэндийг хүргэе. Нартад ирсэн гэрэлт өдрөө хэзээ ч мартагдашгүй жаргалтай сайхан өнгөрүүлээрэй. Чамдаа маш их хайртай юм шүү гээд хайртай ханиас нь болоод үр хүүхдүүдээс нь танд төрсөн өдрийн бэлэг болгон аядууны бэлэг илгээснийг уламжлахаар бид ийнхүү тантай холбогдож байна. За, баярлалаа. За, тэгээд үнэнч хайртай гэргийгээс нь болоод инхрийн хайртай үрсээс нь таны төрсөн өдрийн баяр дээр баяр нэмж дуучин Идэржавхлан гэргийн Ононтойгоо хамтран дуулснаар чи бидэн хоёр дууг танд хүндэтгэн зориулсан бол харин хоёр дахь дууг нь таны хамгийн их таалан сонсох дуртай дуу хүргээд өгөөрэй гэсэн байна. Ямар дуу сонсох вэ та? Э, аавын тухай ямар дуу гэдэг лээ? За, аавын тухай дуу гэвэл нэрлүүл олон дууг нэрлэж болох байх. Ямар уран бүтээлчийн аавын Буурал аав гэдэг дуу, буурал аав. За, Буурал аав гэж дуу бий. Энэхүү дууг дуучин Алтанжаргал Гантулга нарын хамтарсан хувилбараар нь хүргэж өгвөл болох уу? За, тэгээд. За, ингээд таны баяр дээр баяр нэмж сэтгэлд тань өнгө нэмсэн хань болоод хүүхдүүдийнх нь хүндэтгэлийг хүргэе. Та утсаа барьж байгаад ая дуугаа хүлээн аван сонсно. За. Алтан нарыг тоно гээд алаг дэлхийг гэрээ гэвэл. Хүмүүний тавилангаас заяасан өр зүрхний эзэн, хүсэл зоригийг минь бадраасан хан хурмстын элч минь ээ. Хувь тавиланг минь итгэлээр бөглөж гэгээн амьдралд минь бахархал болон ирсэн. Халамжит хайртай хань минь ээ. Үрсэ хайраар ивээсэн түшиг өөрийг минь халамжаар тэтгсэн ноён нуруу. Өвгөдийг минь хүндлэлээр бишрүүлсэн хүний дээд, өргөө гэрийнхэн хийморийг бадраасан эр хүн, хайртай хань чамдаан хөрс дэлхийд ирсэн гэрэлт өдрийн мэндийг хүргэе. Сайхан чамдаан хязгааргүй хайртай юм шүү. Миний хань сайхан амраад баяраа сайхан тэмдэглээд ирээрэй гээд хайртай хань Батчулуун нартад мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэж халамжит хайртай хань болоод үр хүүхдүүдээс нь зориулж буй хүндэтгэлийн аялгау дараах уран бүтээлээр үргэлжлэн хүрч байна. Аламүдийн энэ аз жаргал амьдралын их гэгээн бүхнийг хүний орчлонд урлах гэж хүмүүн ертөнцөд ирсэн хамгаас хайртай ханы минь ээ. Алаг үрсээ итгэлээр гуйсан бахархал амьдралын минь уул шиг нөмөрлөж хайраар тэтгэсэн итгэлийн ганц багана минь ээ. Энэ орчлонд ирсэн гэрэлт өдрөө миний хань хэзээ ч мартахааргүй сайхан тэмдэглээрэй. Харцанд нь хайр гэрэлтэж, зүрхэнд нь аз жаргал нутсан сайхан чамд хязгааргүй хайртай юм шүү гээд өнөөдөр орчлонд мэндэлсэн баярт өдрийн дохиож халамжид хайртай хань Батчулуундаа нартад мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргээд хайртай хань болон үр хүүхдүүдийнх нь зүгээс зориулах хүндэтгэлийн аялгауг бид энэхүү хүргэлээ. За дөнгөн сая мэндчилгээ сонсоод болсон гэж ойлгосон утас нь салчихлаа. Бид эргээд утас руу холболт хийгээд үзье. Таны залгасан дугаар холбогдох боломжгүй байна. Та дараа дахин залгана уу? За, тэгэхээр энэхүү мэндчилгээ маань өөрөө бичлэг болоод хадгалагдаж байгаа. Тэгэхээр бичлэгийг бас нөхөн сонсоод ханьдаа болоод үр хүүхдүүддээ бас талархлынхаа үгийг хэлэх байх аа гэж бодож байна. За, тэгээд Батчулууныхаа хайр дүүрэн гэр бүлд нь хорвоогийн аз жаргал амьдралын хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсэн ерөөе. Халамжид ханиа хайртай аавыгаа сайхан баярлуулаарай.